Эрхэм хүндэт багш сургууль хүмүүжүүлэгчэд, төгсөгчд, эцэг эхчүүд, зочид төлөөлөгчдөө та бүхэндээ Боин үйлдэгч хэмээх усан бар жилийн шинэ 17 өдрийн мэндийг дэвшүүлэн мэдчилье. Монгол Улсын Засгийн газрын мөрөнгө төлбөр хөдөлмөрлөлтийн бадлага чиглэлд ойлтуулан политехникийн коллежийн төгсөгчдөд ажлын байрны жуулчлах ажилтаа орлоготой болох чиглэлээр Улаанбаатар хотын галт гүйн групптэй хамтран энэ онд барилга Мужаан айнгийг төгссөн 25 сурлагчийг мэрэгжлээр шууд ажлын байртай болгох хүн тэтгэлийн арга хэмжээ эхлэж байна. Манай сургууль нь төгсөгчдөө хөдөлмөрлөлтийн сүүлийн 5 жил 51-67% байгаа нь манай мэрэгжлийн багш нарын болон төгсөгчдөө ур чадвар, эцэг эхчүүд, нийгмийн түншлэл, хамтын ажиллагааны ажиллагаа сайн байгааг илэрхийлж байгаа юм аа. Эрдэм ухаан дэлгэрэх болтугай. Баярлалаа. Төгсөгчдийн коллежийг 2021-22 онд төгсөж байгаа төгсөгчдийн бүтэн гаргах ёслийн үйл ажиллагаа албан ёсоор хэвчэж байна. Нийт ажилтай болж байгаа галтгүйн компани бүрүүхэд ажилд орж байгаа төгсөгчдөө бүгдээрээ халуун баяр хүргэж алгалашия. Баярлалаа. Политехник коллежийн энэ сайхан сургуулийг төгсөж өнөөдөр ажилтай болж өнөөдөр ажлынхаа дарааг эхлэж байгаа эхэн төгсөгчдөө дүүнийхэн зүгээс Айнийхэн зам бардан байхыг ирүүлж морин хуурын аялуугаар мэндийн хадаг барихад бэлэн болсон байна. Ингээд та бүхнийхээ өмнө Баян Монгол Политехникийн коллежийн ардын басалгын үржимчин ангийн оюутнуудаа хүндэтгэн хүргэе. Заа эцэг эхчүүдтэй багш сургуулийн хүмүүжүүлэгч нартаа дүү нарт нь халуун баяр хүргэе. Та бүхэндээ баярлалаа. Заа одоо нэг хол юм уучлаач яах вэ? Бид нар бол одоо компани тухай танилцуулга, компанийхаа тухай одоо энэ урилга зарлагыг өгч энэ сургуульд хандаж бид нар одоо ингээи 2-3 удаа Улаанбаатаас ирж очлоо. За өнөөдрийн үед бол ингээд сургууль маань сэтгэл гаргаад төгсөлтөө бидэд та бүр болж өгөөд, зуурчилж өгөөд ингээд одоо шилдэгсэн хүмүүстээсээ бидэнд ингээд ажилчин болгож өгөөд билгэж өгөөд явуулж байгаа үнэхээр баярлаж байна. Би өөрөө энэ нутаг төрж өссөн. 18 настайгаас эхлээд ингээд яваад энэ байгалийн салбарын сургууль ажил ингээд 40 жил энэ яг одоо 41 жил би яг байгалийн салбарт ингэж гიშгэж ороод одоо 41 жил болж байна. Энд та амьдрал маань сайхан явж байна. Ахуй амьдрал маань сайхан байна. Ажил төрөл алдар нэрийг бүгдийг хүртлээ. Тэгээ хүнд бол хүн эцэнтэй байна гэдэг юм сайхан. Бид нар Монгол улсын иргэн байна. Баян хонгор аймгийн иргэн байна. Төрсөн нутг маань тийм ээ. За тэгээ эндээсээ ингээд мэдээж Монголын одоо хаа зүг болгоом 8 зүгтлээ тараад явдаг. Хүн сургууль төгсөөд А одоо өнөөдөр энд бидний дагаад бидлэд итгээд ингээ Улаанбаатарыг зорж байгаа ажилчтай бид нар ямар ч байсан сайхан амьдрал авахыг авч явах гэж нэгдүгээр амлаж байна, хоёрдугаар нь итгэж байна. Энэ сайхан сургуулийн төгсөөд мэрэгчлээ эзэмшээд ямар ч байсан би барилга шин гэж юм энэ ахаа амьдрал одоо сургуулаар ороод ингээ алхаж чагаад гоё байна. Хөдөлмөр хамгааллын танхим гэж байна, компьютерийн танхим гэж байна. Энийг ингээ сураад явж байгаа юм эсвэл нэг одоо малчин байж байгаа ч юм уу сугаа соёлд төгсч чадахгүй ингэж явж байгаа юм хоёр хоног эрсдэж ялгаа байдаг. Тэгэхээр надад энэ хүмүүстэй ажиллахад эднийг сургахад амьдрал авахгүй дэмжид туслаад явахд бол нилээн хөнгөрөх юм байна гэдэг сэтгэл энэ сугаа дотор байгаа би ачаанаа талыг авч хаяад гарч байна гэсэн үг.
Тэгээ та нартай итгэлээ баярлалаа. Нэмэлт дээрээс дараа дараагийн төгсөлчөд энэ сургууль энэ групп хоёр хамт зөндөө одоо ажиллана бэлдгэн ажиллаа олно. Нэмэлт дээрээс Монгол Улсын бүтээн байгуулалтанд энэ сургууль энэ компани нэр хоёр цуг цайж болохоо гэж баярлалаа та бүхэнд. Амбар нутгийнхаа энэ сайхан сургуулийнхаа нэрийг өндөр түргэж явахаа гэж шин сэтгэлээсээ хүсэж байна. Бүгдээрээ амжилт хүсэж сайхан алга болшийа. Эдгээр 2.5 жилийн хугацаанд эдгээр хүүхдүүдийг удирдах анги даасан багш нарын төлөөлөл болж өнөөдөр эрхэм хүүхдүүддээ бас үг хэллээ хэрэг та бүхнийхээ өмнө Баянхонгор политехник коллежийн барилгын засал чиглэлийн мэрэгшүүлэг багш Тэ Дүүрэн Жаргал таныг хүндэтгэн урьж байна. Өнөөдөр бас нөгөө төгсөн шавдраа бас үдэн шаа уучраас бас их сэтгэл хөдлөлөд байна. Тэгээд энд хүрэлцэн ирсэн эцэг их суралцагчид багштай мөн сурсагчдыг маань ажлын байр хангаж байгаа барилгын компанидаа бас баярлалаа гэж хэлье. Тэгэхээр барилгын компанидаа бас захиж хэлэхэд за энэ манай сургуулиас нэг 25 сурсагч явж байна. Тэгээ хамгийн гол бас хүүхдүүдийн хөдөлмөр аюулгүй байдлыг бас чанд цахад ажилуулаарай гэдэг гэж хүсэв. Тэгэхээр нэг төсөгчдөө за ажил мэргэжлийн эзэн байж за улс орныхоо бүтээн байгуулалтын төлөө олон ажлуудыг бас хийж хэрэгжүүлээрэй. Тэгээд та бүхэн хичээл зүтгэлээс бүх юм хамаарна гэдэг хэлье. Баярлалаа. За ингээд энэ сайхан өдөр ажлын байртай болж байгаа эрхэм ахагчдартай зориулж ардын боцон хөгжимчин ангийн оюутнууд мөнчлэг төвшөлтөд хүлэн болсон байна. 2.5 жилийн хугацаанд хамтдаа энэ сургуульд дуулаж, бүжиглэж, суралцаж төгссөн эрхэм ахагч нартай ажилд нь амжилт хүсээд Сарангоо Чимитсийн нар маань нутаг сургууль хоёр хэмээх сайхан дуу өргөн байхад бэлэн болжээ. Халуун болоод ачтар ухтан оцсан. Энэ өдөр бол манай сургуулийн төвд бахархууштай гайхалтай сайхан өдөр болж байна. Дээр нь бас энэ сайхан сургуульд хүүхдийн итгэн суралцуулж өнөөдөр ажлын байртай болохоор хүрэлцэн ирсэн байгаа эцэг эхчүүдээ танархал илэрхийлж бүгдээрээ бас халуун малгай ташаалтаар баяр хүргэе. Одоо харин та бүхнийхээ өмнө энэ сайхан өдөр ажлын байртай болж үе дэнгийнхнийхээ мандат байгаа эрхэм төгсөгчдийн төлөөлөл болгож Баярлалын засал чиглэлийн төгсөгч Санжаа Жамсыга бүх хэлдөө хэмээн орж байна. Өнөөдөр бүрцэрсэн та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. Энэ компанид ажлын байраа байгуулсан маш их баярлалаа. Тэгээд Политехник коллеж болон Үүр цайх багш Дүүрэн Жаргал багш нартай энэ ажлын компанид зуулчих гэсэн баярлалаа. Тамалагсан компанид илүү хичээж ажиллана. Энэ сайхан өдөр ажлын байртай болж үе тэнгэрхээ мандалж байна. Ингээд ажилтнаа өндөр амжилт амжилт нь хамгийн сайн сайхныг хүсч авах халуун болгох дашлаар баяр хүргэе. Харин одоо та бүхнийхээ өмнө энэ сайхан өдөр хүүхдээ ажлын байртай болгож баярлан суугаа нэгэн эцэгхийн төлөөллийг та бүндээ хандаж үг хэлээ хэмээн орж байна. Ингээд барилгын засал чимэглэлийн ангийн Ян Цэрэнгийн маань ээж Алима таныг хүндэтгэн хүргэе. Халуун болгох дашлаар бүгдээрээ ухтан авсан. Сайн байна уу? За энэ
ирсэн эцэгчүүд болон сургуулийн хамт олон багш нартаа энэ өдрийн баярын мэндийг хүргэе. Энэ манай хүүхдүүдийг ажлын байртай болгож, оролдохтой ажилтай сайн хүн болгож байгаа энэ компани хамт олон баярлан талархлаа илэрхийлж, компани ажилчид болон багш нарт нь сайн амьдралтай сайн сайхан хүний бүсэн нэрөө. За баярлалаа. Тэгээд энэ сайхан өдөр бол эцэгчүүд маань бид бүхнээс илүү баяртай суугаа гэж бодож байна. Харин одоо эрхэм хүндтэй төгсөгч нартаа сайн сайхныг хүсэж энэ сайхан сургуулийн бас нэгэн төгсөгч өнөөдөр бол энэ сургуулийн багшнд бол суугаа эрхэм хүндтэй нэгэн багшийгаа хүүхдүүдэд би хандаж урлагийн номерор та бүхэндээ мэдлэг дэвшүүлөх юм өргөх гэж байна. Гадаг нэжгнүүлээ. Эрдэнэ гөргөнөө 2.5 жил хамтдаа байж өнөөдөр ажлын байранд гарч байгаа та бүхэндээ зориулж Баян Хөмбөр Политехник коллежийн гагнуурын багш Амгалан Баяр маань та бүхэндээ аялууны медаль өргөнө. Хад багдаж тарах хүн ацхай өдөрөө. Өдрийн мэндийг өргөе. За ингээд ажилтай орлоготой болж байгаа бүх оюутнуудаа цаашдынх нь ажилтнаа өндрөөс өндрөө амжилттай хүсэн өрөө. Ажил хүний бодрол хас хүн ажлын болж болдгоо шүү. Би Баян Хонгор аймгийн Политехник коллеж сургуулийн барилгын үр өсөрч 3 анги сурагч Цэрэн Тогтох байна. Би одоо сургуулийнхаа дэмжлэгээр хот руу мэрэгчлэр ажилт явах гэж байгаадаа маш их баяртай байна. Энд тусалж дэмжсэн сургуулийнхаа албаагч нарт маш их баярлалаа. Би Баян Хонгор аймгийн Политехник коллежид 2019 онд барилгын үр өсөрч чиглэлээр сурсан. Одоо болохоор сургуулаа төгсөөд ингээ хот руу гэрэд ажилчингаар явж байгаа. Тэгэд энэ болохоор ажлын байрыг хангаж өгсөн одоо гүр болсон сургуультай баярлалаа. Өнөөдөр ингээд ангийнхаа суралцагчдыг анхаалт буйн ингээд барилгын групп тус нийт манай сургуулаас 4 ангийн ингээд 25 суралцагчийг ажлын байртаа болгож байна. Тэгэд хүүхдүүдийнхэн цаашдаахын амьдралд бас аз жаргал эрүүлэн хийх хүсье. За би энэ Баян Хонгор аймгийнхаа барилгын политехник коллежаас оюутнууд одоо ажилчнаар эсвэл авж байна. Манай хотоор Улаанбаатар хотод галт уугийн групп гэж байгаа. Барилгын хоёр компанитай, сан техник цахилгаан, барилгын материалын үйлдвэрлэлийн нэг компанитай. Тэгээ одоо сурагчд анх удаа энэ Баян Хонгороос сурагчд эсвэл авж байна. Цааш цааштай энэ сургуультайгаа хамтарч ажиллаж, оюутны сурагчдтай нь ажиллаар хангаж, залуучуудаа барилгынхаа салбарт бүтээн байгуулалтанд одоо илүү сайн ажилтг болгож амжилт авах үгийн сайхан харж хандаж явна. Чо
чадахгүй.